За сайн бацгаана уу та бүхэндээ өнөөдрийн мэндийг хүргэе. Намайг Балдаа Угтай мэслэгдэгэ. Би одоо энэ 1982 онд ховдын хөдөө жоохон техник хүм төгсчрээ зөөн гус сум дагар техникч хийж байсан маа. Тэгээд энэ хилэн цэргийн Тохон постын жолооч Цэрэн Чимдэг гэдэг хүнтэй танилцж 83 онд битээр гэр бүл болж айл гэр болж тусдаа гарсан юм аа. Тэг Тохон постын дарга даваа гэдэг ахмадтай тийм хамт олон дунд төмөр тогоо холбооч нь ахлагч төмөр тогоо хүү жаргал сайхан за дөгөрж ав гээл ийм хүмүүсийн дунд орж ажиллаж анхны хилийн цэргийн ажил амьдрал маань тэндээс эхэлж байлаа. Ингээд тэндээс нэг 4 жил ажиллаад манайхан Харцагаа усны пост руу шилжсэн. Шилжиж очоод тэнд нэг 2 жил ажиллаад Бөхмөрөнгийн пост руу шилжлээ. Бөхмөрөнгийн пост очихд их сайхан Довчин гээд дарагтаа тийм постод очоод 101 хавчуугийн гол руу нүгэл буудаг амар харгатай голын көөнд нөх холбоочин мөнгө хот маань хавчуугаас ирээд булгийн ихэнд ангийн захирагчийн гэр манай гэр хоёр байдгийг. Тэгээ ангийн захирагч жолооч бишээ зас постын дарга жолооч хоёр гараад өглөө яваад орой ирнэ хэлд явчихна. Би нэг шар нохоо бүсээрээ уяад гэрийнхээ үүдэн дээрээ суурчхад нэг хүүхдээ тэрврээд жирэмсэн. Тэгээ нэг харгатай голын көвөнд тэгэл өдөрж байна. Холбоочин мөнгө бат хавчуугаас моциклдээ давхиж ирэл нэг залуу өста холбоогоо орчхаад буцаал давхиад алгоод. Тэгэл байжсэн чинь нэг хилийн цэргийн ансамбл нэг концерт ирж тоглоод би өста тэрэнд ирсэн хүмүүст уйлчихсан чинь продюсерч гээд одоо гавьяат маань үн яагаад уйлж байгаа гэсэн. Яана би энд өста ганцаар хэцүү байна намайг тэр хавчуугаар шилжүүлээд өгөөч гэж уйлж байгаа тэр өдөр нь нүүж ялаа. Ийм маягтай застав дамжаал яваад 97 онд аймгийн төвд орж ирээд тэгт чинь цэрэг аваагүй байсан юм чинь 87 он 97 биш тий 87 онд тэгээд нэг оюун хүү гээд хоёлаа би тэр ажилчдын цайны газар ажиллаж эхэлсэн. Хоёлаа ажилтны цайны газар ажиллаулаад хийс дарга байсан тий. Ажилтны цайны газар ажиллаулаад бас л янз бүрийн паянтай айгүй гоё ажил хийж илээ. Би ер нь нэг өөрийнхөө түүх ярихаас түрүүн хамт олонныхаа тухай ярмаар санагддгээ. Нэг тагнуулын албанд нь лувсан дагвуу гээл одоо бурхан болчлоо. Тэр маань Батцангаа гэж залуу өшөө хин бэлээ гомб дэторнда тэр гурван өстө дандаа көдөө ажилд явах гэж хоол гээл нэгдэг байхгүй юу. Тэгсэн чинь нэг өдөр хоёлаа өстө сахилгуутмаар санагдаад нэг хуушир хийжсэн. Ямар хоол бол гэж байна. Эрхэн баяр талигач жолооч нь ямар хоол тавал гэж байна. Хуушуртаал гэсэн. Хоёлаа тэдний нэг чадъя гэгээд хоёлаа нэг хуушурнд бахан перц хийгээд тэр 3 хүний тоогоор нэг хуушурн перц хийж байгаа нөгөөдөлд хоол өгсөн. Эста нэг хоёр хазаалт тэгсэн бол Батцангаал хаал гээл тэгж байна. Тэгсэн чинь нөгөөдөл нь яавал гэнэ. Үгүй тэр нь лувсан давгаа чигт 50 хүн байсан шүү дээ. Энэ нэг л биш болоо явчлаа гээл тэгж байна. Тэгсэн чинь яах вэ нөгөө эрхэн маянаас яам уу хоёр хулгаач хоол гэжсэн чинь эста перц хийгээд өгчих гээл ойрлал нэг бөө юм бод. Ингээл сайхан хамт олон дунд зовлон жаргалыг минь хуваалцсан. Би 245-ын хамт олондоо өстэй их баярлж авдаг би. 9 шидэ мэдсэн дөө. Тэрийг мэдчихэл байгаа. Тэгэл ангид нэрвээ ажил хийж үзлээ. Тогооч ажил хийж үзлээ. Тэгэл янз янзэл ажил хийж явлаа. Тэгэл ойдлын үед ойдлын хийгээл угаах бол угаахын хийгээл хэдэн хүүхнүүд чинь тэгэл явдаг байлаа шүү дээ. Тэгээ хоёлаа дараа нь цэрэгтэй боллоо. Цэргийн галзуухны тогооч болсон. Бас ангийн авраг тогооч гэж бас гавьяа шагнал авч явлаа. Тэгээд манай өвгөн чи 2001 онд гавьяаныхаа амралтанд гарцсан. Тэгээ би 2004 онд энэ уусынхаа ажлаас чөлөөлөгдөөд Баруун Турны отроод очиж ажилласан. Тэгээд би хилийн цэргийн буйнаар би 2013 онд хөдөлмөрийн хүндэт медаль гэдэг медалийг ерөнхийлөгч Цахигийн Элбэдоржийн гар үсгтэй тийм эмнэлэгтэй хүлээж авч ялаа. Энэ бүхэн бод хилийн цэргийн 0245 дугаар ангийн минь үеийн хамт ажиллаж байсан ахмад дарга ахлагч офицер энгийн ажилчид найз нөхдийн минь л гавьяа шагнал би та нартай өстой баярлж авдгаа. Ингээд товчхон ярихад иймэрхүү байна үлдсэн юм а дараа ярээ. Тэгээд та бүхэндээ утахгүй болох гэл хамгаалах байгууллагын 90 жилийн ойн баярын мэнд хүргэе. Сайхан баярлаараа. Үеийн ахмадууд одоо ажиллаж байгаа офицер ахлагч дарга цэрэг бүх хүмүүстээ баярын мэнд хүргэе. Урт удаан наслаараа эрүүл энх байгаараа хилийн тэнгэр минь цэлмэг байгаараа та нар минь сайхан ажиллаж амьдраараа урт наслаараа л гэж яриа да. Баярлалаа та бүхэндээ.